Сайн бацхан уу. Судалгаа зөвлөх үйлчилгээний компаниг үүсгэх зэрэгт эрдэнэ лүгэн. За тэгээд та бүхэнтэйгээ өнөөдөр бид ер нь нэг хэлээр ярьдаг юм уу гэдэг асуулт асуугаад тэрэнд бол одоо хариулахыг бол хичээе гэж бодож байна. За тэгэхээр юуны өмнө бол нэг стори түүх хуваалцъя гэж бодож байна. Анх одоо хүүхдээ том хүүхдээ сургуульд оруулах гэдэг бид нэр 5 сарын 28-нд тухайн хүүхд одоо хүүхдтэй зориулсан сургуулаа бол бид нэр гэр бүлээр ярилцаж сонгосон. Энд чинь нөгөө гэр бүлийн одоо хамтын шийдвэр ихнэр би те. Тэгэл хүүхдтэйгээ ингээ ярилцаа шийдэж байгаа шийдвэр. За тийм учраас сургуулаа ингээд яриад судлаад төрөл бүрийн мэдээлэл аваад очиж уулзаад тэгээд эцэс нь бол тухайн сургуульд орохоор болоод тэгээд одоо урьдчилгаа тодорхой хэмжээний бүртгэлээ баталгаажуулсан төлөвлөрөө төлөөд ингээд бид хэд шийдчихэд байжсэн. А гэтэл 8 сарын 20-нд нэг өдөр ихнэр маань орж ирээд хоёр сургуулаа солио. Тэр би нэг ийм сургууль харлаа гэсэн чинь бүр тэр нэст айгүй гоё юм аа. Анги танк минь ийм байна, тийм байна гэл ингээд айгүй олон ингээд зүйлүүд ярьсан. Тэгээд бид үгүй бид нэр шийдчихсэн шүү дээ. Хэлээд энэ чинь аль өмнө ярилцаа шийдчихсэн шүү дээ. Харин тийм ээ. Тэгтэл энэ сургууль дээр юм байна гэх. Тэгээд нэг ийм 7 хоног орчин бол бид нэг ийм эргэлцсэн байдалтай. Яг тодорхой ингээд шийдвэр гаргаж чадахгүй. За тэгээд нэг оройд ажилласаа орж ирчихлээ. Яасан нөгөөдгөө яасан гээд дахиад нөгөө сургуулаад гэл би шийдчихсэн шүү дээ гэл нэг ийм хоёул 7 хоног орчим ийм байдалтай байсан. Тэгээд 8 сарын 27 орчим. Гэхдээ ер нь хоёулаа сургуулаас яг юу хүсэж байгаа юм бэ гэдэг асуулт асуусан. Тэгээд асуулт асуусан чинь за тэгвэл сургуулаас ийм юм хүсэж чинь тэгвэл аль сургууль яг юу өөх боломжтой юм бэ гэдгийг нөгөө сонголтуудаа ингэж жагсаагаад ингэнгүүт бид нар жишээ нь 8 үзүүлэлтийн жишээ нь тодорхой жагсааж байгаа юм л да. Тэн дээр бол одоо жишээ нь хичээлийнх нь контент, ерөнхий сургуулийнх нь баримтлалтыг бодлого, эрхэм зорилго, алсын хараа тий. Тэгээд ангийн багшны ямар юм, дадлаг дугуйлангууд нь ямар юм, манай гэрээс хол юм уу, ойр юм уу гэх мэтлээ ингэж 8 үзүүлэлтүүдийг ингэж жагсааж байгаа. Тэгээд тэн дээр ингэж ярилцсан чинь тодорхой ингэж ерөөс маш богино хугацаанд ингээ ойлголт өгч. Аа за би ерөөсө энэ зүйлийг нь бодоод хараад ирсэн юм байна шүү дээ. Гэтэл би энэ зүйлийг нь хараад ирсэн байна гэд. Тэгээ бидхээр бол ойлголцоод одоо тухайн сургуулаа бол ингээ нэгдсэн байдлаар ойлголцоод ингээ шийдвэр гаргаж ирсэн. Тэгэхээр энэ бол хамтын шийдвэр тий. Бид нар бол яасан хэр ойлголцоод хин нэг нь ингээ одоо юу гэдгийг ингээ нэг юм хүчээр зүтгэж ч юм уу тий. Шийдвэр гаргаагүй хоорондоо ойлголцоод нэгдсэн ойлголтод хүрээд бол шийдэж байгаа юм байдал байна. Байдал юм аа. Тэгэхээр бид нар амьдралдаа хой хүнийхээ хувьд ч гэр бүлийн хувьд ч албан байгууллага баг хамт олонны хувьд ч тийм үү өдөр бол маш олон шийдвэрүүд гаргадаг. А тэгтээ энэ шийдвэрүүд нь одоо хой хүнийх вэ нү гэр бүлийнх нь адилхан. Ерөөсөө нэг логик хандлага нь бол адилхан тийм биднээс ижлэхэн мэдлэг хандлагыг бол шаарддаг. Тухайлбал ямар нэгэн шийдвэр гаргах бол гэхээр бид нар яг хөөрөглөөд за нэг асуудал юм уу сонголт байна тийм үү. А тэн дээр бид нар нөхцөл байдлаа үнэлээд мэдээлэл тодорхой хэмжээнд одоо өөрийнхөө боломжит цаг хугацаа ингээ нөөцтэй харуулж мэдээлэл цуглуулад тэр асуудлаа асуулт болгож хувиргаад тухайн асуулттай зориулах одоо хариулах байдлаар бид нар бол ингээд одоо судалгаа хийж тэ одоо шийдвэр ингээд гаргадаг. Тэгэхээр энэ бол илүүтэй одоо тухайн хүний ерөнхий нэг юм судалгаа статистик гэхэр нэг юм хол байдаг тэ нэг юм нарийн мэрэгжил шиг юм шиг бол бид нар бол ойлгож ирсэн. А гэтэл энэ бол үнэндээ өдр болгон бид нар маш олон шийдвэрүүд ингээд гаргаж идэх гэсэн. За тэгэхээр хэрвээ хүн судлаач байх юм бол одоо судалгаа судлаачийн юм мэдлэг хандлага дадалтай байх юм бол ямархуу байдлаар одоо ач холбогдолтой ямар давуу талтай вэ гэхээр нэгдүгээр талаар яд гэхээр бид нар ингээд үр бүтээлтэйгээр суралцж чаддаг. За ямар нэг ингээд уншаад ингээд судалж байгаа материалуудаа тест системтэйгээр ингээд судлахаар үр бүтээлтэй судална. Хоёрдугаарт тухайн юмс үзэгдлийн болж байгаа асуудал болоод асуултыг ингээд бид нар одоо системтэйгээр ойлгож чаддаг. Тэгэхээр ингээд системтэйгээр ойлгочихор яах вэ гэхээр би өөрөө тэр одоо нөхцөл байдлын хадлаар айгүй тийм одоо зөв ойлголт болоод зөв ихтгэл үнэмшилтэй бол чадна гэсэн үг. За энэний дараа бол нөгөө энэ ойлголтын дараа бол бидний нөгөө ярьдаг харах өнцөг те. Оо бидний нэг харах өнцөг зүрээд байна л да. Ойлголтын зүрээ байна л да гэж бид нар маш их ярьдаг. За энэний дараа бид нар юу боломжтой болох вэ гэхээр хамтын ойлголцол гэдэг юм боломжтой бол. Тэгэхээр энэ хамтын ойлголцол гэдэг дээр бол яг одоо бидний нөгөө сэдвийн асуулт те. Бид нар яг нэг хэлээр ингэж ярьж явах юм бол бид нар ойлголцно. Гэтэл өнөөдөр бид нар ямар хэлээр ярьж байгаа вэ гэвэл бид нар бол монгол хэлээр ярьж байгаа гэж хариулах байх л да. Гэхдээ монгол хэлээр бол бид нар ахын төвшөнд бол ойлголцдог. А мэдлийн төвшөнд бид нар үнэхээр ойлголцож чадчих байгаа юу те. А ямар нэгэн асуудлын шийдвэр гаргахад бид нар мэдлийн төвшөнд бол баг хамт олон дотор болоод гэр бүл дотор болоод нэгдсэн юм ойлголтын төрлийн шийдвэр гаргаж чадчих байгаа юу.
Магадгүй энэ бол одоо янз янзаар хариулах бах те бид нар энэ гэр бүлийн зөрчил гэж ярьдаг аавч нар намайг ойлгохгүй байж гэдэг те ямар нэгэн байдлаар энэ бол зөрчил байдал та нэг сэтгэл дундуур тухайн одоо хин нэгний гаргаж байгаа шийдвэр сэтгэл ханамжтай биш байдлуудыг бол айгүй их гаргаж яадаг. Тэгэхээр энэ хамтын ойлголт гэдэг юм бий болсноор хамтын зөвтгөл буюу хамтдаа ямар нэгэн зорилго зүйл рүү хүрэх тэр бол өөрө боломжтой болж хувирах юм аа. За дөрөвдүгээрт нэг Питер Дракер гэдэг одоо менежментийн загалмаас сэцгийн хийснээр одоо хэмжиж чадахгүй бол удирдах чадахгүй гэж үгэдэг. Тэгэхээр энэ бол өөрөө юу гэж байгаа юм хэрэг тухайн ямар нэгэн зүйлийг бид нар хэмжихгүй бол процессыг гүйцэтгэлийг төслийг те хэмжихгүй бол түүний одоо тухайн төслийг бол зөв удирдах дуусгах чадахгүй гэсэн санаа. Тэгэхээр ямар ч ажлыг процессыг одоо төслийг тийм үү бид нар хийхдээ эхлээд төлөвлөдөг тэгээ гүйцэтгэдэг дүгнэдэг. Хэрвээ алдаатай байх юм бол бид нар ахад засаад төлөвлөөд ингээд явдаг тийм. Тэгэхээр энэ утгаараа явж байгаа юм хэрэг бид нар ямар ч асуудалд ямар нэгэн зүйлд бол бид нар одоо энэ төлөвлөх гүйцэтгэх дээр ингээд хэмжиж чадсанараа илүү одоо өрөв тэмчээр удирдах чадна гэсэн санаа байгаа юм аа. За тэгэхээр та бүхэнтэйгээ нэгэн тоо баримт одоо хуваалцъя. Тэгэхээр энэ нь болохоор SGR гэдэг байгууллагаас одоо гаргадаг ийм одоо судалгаа байгаа. Тэгэхээр энэ дээр болохоор тухайн жилд улс орнууд шинжлэх ухааны одоо чиглэлийн нийтлэлийг олон улсын сэтгүүлд хэвлүүлсэн тоогоор нь бол ингээд жагсааж ирэн бэлдэх юм аа. Тэгэхээр энэ тоон дээр бол одоо бид нэг ингээд харах юм бол бүгд нэр хятад улс номер 1 буюу 684,000 одоо нийтлэлийг 2019 онд бол гаргасан байна. Америк нэгдсэн улс бол 678,000-ыг 2 дугаар байрт ингээд байж байгаа. Гэтэл манай улс бол 616,000-ыг 2019 онд гаргасан гэсэн үг. Тэгэхээр энийг ингээд харахаар магадгүй ингээд угаасаа бүгд нэр хятад улс Америк нэгдсэн улс өндөр олон амт амчин гэж та бүхэн манай бодож иж магадгүй. За тэгвэл нөгөө талд нь хэдүүлээ ингээд манай улстай ойролцоо жижиг хүн амт улс орнуудыг бас авч үзье. За Сингапур, Израиль, Швейцар, Швед тийм. За тэгэхээр Сингапурын хувьд бол 5.7 сая хүн амтай. Бараг л одоо манайхаас 1.1 дахин л одоо ихтэй. Дараа нь бол Израиль бол 9 сая хүн амтай, Швейцар 9 сая хүн амтай. За Швед бол 10.2 сая хүн амтай. Эдгээр бол одоо юу гэдгийг хүн амын одоо юуны хувьд бол бидэртээ ойрлцоо. Тэгвэл энэ улсуудын одоо гаргасан судалгаанууд дандаа 23,000-аас 40,000 хооронд. Тэгэхээр Монгол улс нэг судалгааг одоо олон улсын одоо энэ сэтгүүл шинжлэх ухааны сэтгэл төвлөөх боيو одоо нэгсэн до дэлхийн тийм үе оюуны мэдлийн санд оруулж байгаа хувь нэмрээрээ нэг сэтгүүл нэг одоо нийтлэл гаргахын тулд 5300 хүн нэг нийтлэл гаргаж байна гэсэн. 619 хэдүүлээ 3.3 сая дайрцуулахаар. Тэгэхээр бусад улс орнуудыг жижиг одоо хүн амтай орнуудыг тэгвэл эдгээр одоо бас яг 5300 хүн яг хэдэн хэвэл нийтлүүлж байна гэхээр оюуны хувьд бол Сингапурын хувьд бол одоо Сингапурын хувьд бол 22 Израилийн хувьд бол 14, Швейцарийн хувьд бол 29, Шведийн хувьд бол 24 дахин биднээс илүү олон нийтлэл хэвлүүлж чадчихсан. Тэгэхээр эдгээр бол одоо мэдлийн салбар болоод мэдлийн бүтээлэр болоод биднээс 20 дахин илүү бүтээмжтэй байна гэсэн санаа байгаа маа. Тэгэхээр энэ утгаараа бид нар бол яг энэ судалгаа хийх байдлаараа бол ингээд хоцрогдмол байна. Энэ цаагаараа юу гэж байгаа юм хэрэг монголчууд бид нар судалгаанд тулгуурласан байдлаар шийдвэр гаргаж ямар нэгэн асуудалд бол хандахгүй байна гэдгийг бол шууд утгаараа илтгэж байгаа маа. Тэгээ энэ улсуудын одоо өндөр хөгжилтэй саяны одоо миний дурдсан улсууд бол баг хүн амтай хэрнэ өндөр дэлхийн одоо тэргүүлэгч эдийн засгийн өндөр хөгжилтэй орнууд. Тэгээ энэ өндөр хөгжил болоод одоо дотоодын нийт бүтээгдэхүүн энэ судалгааны гаргаж байгаа судалгааны нийтлүүд нь бол одоо бас шууд хамааралтай байгааг бол бид нар бас олон тоо статистикаас харж байна. За тэгэхээр мэдлэг хандлага дадал чадвартай судлаач хүн гэдэг хэлэлээ өгдөө. Тэгэхээр бид нэр сая ярьсанчлан одоо хов хүн болгон хэрвээ ийм судлаач байдлаар хандх юм бол нэгдүгээр бид нэр хоорондоо ойлголцож одоо тийм нэг хэлээр ингээл ярьж чадна. Энэ дээр үнслээд бид нэр яг хуу гэр бүлийн харилцаа маань хамтын ойлголц нь илүү сайн байна. Магадгүй одоо өнөөдрийн энэ олон гэр бүл салд ийм хэмжээнд байх байсан уу юу? Тийм магадгүй одоо эргээд бас бид нэр асуух хэрэгтэй баг. Энэ баг хамт олон энэ олон албан байгууллагын одоо дотоод энэ бүтэц зохион байгуулалт багаар ажиллах чадвар тий арай өөр төвшөнд байх байсан уу юу эргээд манай улсын хөгжил бас энээс илүү төвшөнд байх боломжтой юу гэж тэгэхээр хэрвээ манай улс судлаач иргэдтэй болоод тий судалгаатай үндэстэн болох юм бол магадгүй бид нар одоо илүү олон боломжийг бол улсын хорондоо бол бүтээж чадах байхаа гэж бодож байна. Тэгэхээр
судлаач үндэстэн гэж одоо ямар үндэснийг хэлэх юм бэ гэд та бүхэн мань бас бодож иж магадгүй. Тэгэхээр судлаач үндэстэн гэдэг бол иргэдэн судалгаа гэдэг хэлээр ярьж чаддаг, хоорондоо ойлголцож чаддаг, нэг баг болж чаддаг, хамтдаа хамтын зорилгын төлөө ойлголцоо зүтгэж чаддаг энэ тохиолдол бол бид нэр судалгаа үндэстэн гэж судалгаатай үндэстэн гэж бол өөрсдөө тодорхойлж болох юм аа. За тэгэхээр сэдв буюу анхны одоо асуулт руугаа эргээд очие. Бид нар нэг хэлээр ярьж байна уу шүү дээ. Тэгэхээр бид нар монгол хэлээр бол ярьж байна ахуйн төвшөндөө. А мэдлэгийн төвшөнд бол бид нар судалгаатай хандлагаар судалгаатай судалгааны мэдлэгтэйгээр одоо хоорондоо харилцаж асуудалд хандахгүй бол бид нар бол оюуны төвшөнд мэдлэгийн төвшөнд бол хөгжлийн төвшөнд бол бид нар өнөөдөр ойлголцож ярьж чадахгүй байна гэж дүнж байна. Тэгээд та бүхэндээ судалгаатай үндэсний байгуулахын төлөө судалгаатай иргэн байх тийм энэ орлогын төлөө энэ санаачлагын төлөө та бүхнийг бас нэгдээсэй гэж үсэж байна. Баярлалаа.